Ballisto. Ата, Ballisto. Та сюрти бичи зута чилу лицат. Чихичнен сар гирте хайлсан гуи. Сюрти бичи. Да, да. Язу хинти ирэч гондай. Кай хунти ярсис ячо. Хая ябчи мачи. Батра ябчи мачи. Хали чавад мэро. Мэн чавад гулэйч. Батагнаас чунго гэдэг зүрд зүгэй мачи. Үнээрэ байгаанаач. Үй, найц нь үндэй хайж явсан биш. Жоохон тонгохоор урагшай гэл явчих. Жоохон гэдэйгэр ашай гэл явчих. Нээ, наанц нь ем даталтай хүйл эйсо аашо дүрүү үчэн гэж. Үй, наанц нь гэнэ геометр түгсэнэр хонг үрдэг гэл гэл. Үй, чомайг бараад сэгэй явчин гэд ингэн асай хэн нохой дагай явчиш. Дүрүү үлцэй юм уу? Харин сай бий засалт нь харсан шал өөр юм. Нохой өтхөр ари өөр бийсэн. Ойш. Оу. Ауи чи бий сайн уу? Ава бий дуусна. Мани өтхөр ерстөө уучлаар өмін өгсөө. Үшін очий чадсуғу мүнг түргж өгч чадсуғу уучлаар өмін өгшөө. Үйч дээр ол очий жоға өздээ. Ногоон хамбан дээ. Басоу! Хичинэ. Мүн айл чин сайн уу, баирай сайн уу. Гэгээтэ өглөө... Басоу! Чамад ото ерін байхүн байна уу? Дуусыш! Бүгін! Одан адам чин үлтс! Би чамаг үхүд ямар дуд уулаа мэдгүй. Ямар дуд уулаа? Нахай цар мэн намайг тэндэгүү... Намайг хараа чамаг таньлахбай төөрн. Шалуур хоэрүүн байхүй ээч. Нэгэн үхрийн үддэ. Нэгэч яху хүншигэл өттөө үйнэч. Яуас нээр бурхан бас юмэнд хоэр галтай анчага шүү. Минэг мүг өхшнийг галтай урцэн шүү. Наддээр жаху тулж айчилсэн шүү. Нахра махра ээнч. Сормус мормус. Жорад ойч. Бурхан бас юрэнсэн энгэсэн шдэ. Юртэнзэй бүхүнийг бүтээ дуусаад Яг гархасын чинээ дахиалг орж ирээл. Нэхээр нь хогийн сауа гархаж ирээл ширин дээр асар бүгін үлээл нэгээл нэгээл. Нэгээл нэ хамаг юм нь сартача, сарамача, сарамача гасын хомдаа бүгін шүүдээн шиг бол бас. Боэдтэй хүний юм ихтхон байд. Шүү. Мэн юм нээд чай хараад. Бэш, дэмээрээд яхба бэш. Энэ хар орсыг бүгін. Усныг л охгүй. Одо болжи. Юр нь уха болжи. Уинч болжилгүй санаана юм шдэ. Болжоад болжоад шдэ. Чи тэрийг ямар амруу барьж аваад зутгаад байгаа юм. Ёстой. Болжи болчи. Болжи бош. Гинт болохоор цаадах чи бас гомдох байха. Нэг 100 татаад тэгэл яг заах гээд тэгэл болоо. Яг хэзээ хаанаас хэнээс яаж л гэдэггүй шдэ. Дэмбэ. Ямар дэмбэ? Яси бэ манай дэмбэ. Би тань хүн шдэ. Зүгээр хүн. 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 Эээ, дэ хүн ховордсан цагшуэлэ үгөө. Дэмбэй үлтсэй. За гадзарч гао, чи. Очи, бэрси, ошан. За чи тэрэг яуан охор хоэн хагалн мэдүү. За яха, яха, яха. За хонод яуг ин. Гүү, тэхгүүс вай хүндрүлгүү. Зу дахтаад гэл гарий. За, нэг хон, хонод хон. Нан, нэг хон. Бүр хүрүү хэлгүй яадий бэ. Бүр хүн. Яста. Маш. Айдэвэй чинэй нөгөө хүн. Хүн бэй сэй навшу бчж. Ийм навш чамсэг мүн навшиг. Мэдүү би нүүр нэй гараад элчаг. Гараад элчаг бчжу. Яуста ийм бэл байн дөө хүр. Ой. Акурх татхүш. Лаантас вэштэй. Кармал. Хошо яахвэй. Одоад гүл хүн байх болсын бэй. Авуганч гэж навш. Үчу монгол хүн байнда хүнд айганы амсар цуулаж болно одоо. Айган үрдлэн навшар шоу. Чи нохоог нь харуу. Гэтэдэй болдаад айгал байхчилдээ. Чи. Хөш, тэр яхвай. Мана батаа гэдэч. Ямар хүй. Чаадахч бүл чулуу шдээ. Чулуу. Хөш, хэн ядарж нь зүдэрж бүл тэнд мүй батаа лгүй жавдаг шд. Яхоа мана баргэдэд байж нь дэйшар. Уад хомордаг. Томорчдаг. Ач, ач, за. Айг үндрүлгүүс бүй нэг л Сайн уу миний найз. Сайн байна уу?
Танд байна. Танд байна. За танайхан сайн уу? За сайн байна. За болоо. Тань зинвиний найз. Хүн зүгээр хүн зүгээр хүн. За за. За бид энэ айлын барилга дээр юм хийж ийм утгатай ороод төлөө. Өө за зүгээр зүгээр. Би суудсаг шүү. Суу чолоо. За чолоо шүү. Яа. Өгшөө миний өртөнд хүүдлөө чи. Уцдагч. Аа яа. Цонтой. Ар ардсан уцтай яа. Баа. Томорч штий. Тот чолоо. Чи миний дансанд өртөө 50 сая доллар шилжүүлж байгаа юм уу? Аа. Ай сая ярила. Яа, зүгээр 500 төгрөг уу надаа. Үлдэнтний нэг яах гээд байгаа юм бэ? Ашуу, ашуу. Зоо, зоо. Оо, бүр богон хараа ирлээр үү? Богон барьж уухгүй шүү, зүгээр шилийг л ууя. Наа хитэ хавдрах болох байсан юм даа үгэн. За, за, за. Наадад жоо ингэ найсан цайсан зөөлгөж гэт юм. Гүрүшиг. Оо, оо, оо. Аа, билүү. Бидэд ирж авчих чинь чи. За, ажилд орсон. За, баяртай. За, ажиллаа сайн хийж байгаа юу? Ой ажил дээр хоноод ажиллаж байна. Хоноод ажиллаж байна. Өгшөө эндрийн ажилчдын үсэнд нь юу их вэ? Ой чах. Нөр хувц сунрын яаж хийдэг вэ? Ой за. Ой хийж яах вэ? Яг болохгүй хувц واخгүй юм чи. За за. Юртөө гац айлтуудын доллар өгшөө. Доллар гурцтай мэдгүй. Ой ингээ миний төл зөвхөр шингэнээр төлжүүл яах вэ? Хоёрхан бэлтан бариад өч юм аа. За за шууд ойлгоо. Бас ямар бор юм бэ? Юу хугацаа хитэрсэн тоон вино? Хугацаа хитэр хамаагүй шүү арганд бол. Гэтэл тусмаа. За, наад зүйл бөө хийлэн болгоно. Наад зүгээр хасаг. Яач юм бэ цагаан өдөр улаан мэдээ. Яаж байгаа ч. Да вирус өөрөө шийдээ дөө наад гэж. За. Бата. Яс бүтэр хаан аль багцал дээр болох өгшин нэргээ таа. Жог болох жог. Иргэд залгая цай би яри. Ой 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 хашигчтай хаа. Аа чи тоглоод ой бата. Ой. Ой ой ой. Тоглоод ит. Ой. Оо. Нагш. Нугара залхахын чи тоо би уцхгүй ямар өрөөж юм хэрэг залхахгүй юм. Оо. Нагш чи бэ. Хаана нөгөө чиний чулуу? Чулуу байсий. Жон шурчч. Чи хэрэг цай хоош. Нашч. Богоо аль буулгаад аа? Шингэнээр нь хөлсөө авал өссөн бос уу? Тэр юм байгаа би зүгээр вино асах гэд аваа юм чи гэж бодож байна шүү. Яа юу ёсто сэрүүл зүлүүл альч юм бэ? Тавтай бай. Айна нээд ойлгохтой хага асуу. Ай ахнада бид. Манайха та нарыг арайч тий. Та надад өчтөр өгөн гэж хэлсэн биз дээ. Надад бэлмэнг байх. Үгүй ээ, чи одоо би аваад ирчих ёстой заа юу. Аа, ойна би 50 мянгаас 30-ыг одоо өчлөө маргааш 20-ыг өчлөө гэхүү. Тэгээ маргааш яг өгөх юм уу? Өгнө өгөн чи юу сүртэй юм бэ чи? За маргааш өгөхгүй бол би аваад ирчих ёстой шүү заа юу. Танах нь 2:40 толтой амьд гэж би мэдсэн шүү. Чи одоо юу сүртэй юм бэ чи? Юу сүртэй юм бэ чи? Эй, багту, очоо ягту чи амар болсон юм байна. Би ч бүр амьдралаа сонцолсон юм байна хөөе. Энэ ахтууч чи таамир болсон юм бэ? Мэдмээр юм бэ хөөе? Бидний нэгэндээ хилмээр юм бэ хөөе? Ойш. Ой. Юу чиний хүнэрхүү юм яварч үгүй юу? Жийр нэг юмний үзүр голоод орчихсон юм шиг. Ойш. Аюуна. Аано. 2:40. Аюуна. Ахнар нь үлдгэдлийг аваатья. Дүүгийнхээ хариулт өг. Эх, яскуте. Яна Тимка. Ана нөхөр. Одоо яг бай. Аш яг бай. Маш. Маш. Иш болохгүй. Инро. Маш. Ат тимэн. Савач иш. Та чи чимээг хөдөлгөөнгүй ээж гэх. Ёй. Бүгш натунаас ирлээ, мориноос ирлээ. Ядарчлаа байц. Чи ч удаа хайш юм бэ? Аа. Сар хон гэх бол 10 хон жолж ирэл, 10 хон гэх бол 5 хон жолж ирэл хайш юм бич чи. Энэ одоо яагаад гэдэг юм бэ? Цагаас өмнө ирэхлээр зуурлаад, цагтаа санаалцаа ирэхлээр баярлаад яагаад гэдэг юм бэ чи одоо? Иргүү хэлсэндээ л явах хэрэгтэй шээ. Хайш юм бид иргэн болохоо гадаа 10 хоног хөдж үзээд авсан юм уу? Хайш. Хайчих гэдэг юм бэ? Өлсөөд энэ юм ди. Оруулахгүй. На тос шоромоос сал. Энэ одоо яагаад гэдэг юм бэ? Цагаас өмнө сандарчдээ яг л сандардаг юм байна энэ бол. Оо энэ хаад бүдэд өгчгүй яасан юм бэ нэг ахгүй арилж ороод ирэх юм. Цагдаагийн дотроос явж ирнэ гэж удаа хэлээд явах. Йоо чи яа тагурч. Йоо. За гара гара хэдэн утас гар. Чи яа чи. За би гар.
Чи яаж байгаа? Чи миний дүүг юм уу чи? Ямар сайхан мөнгө байлаа миний дүүг юм уу? Бид нар оюунаагийн ахнаар яаж Ячрабачи би түг яач ямар сайхан мөнгө байлаа тэр мод авна. Гурлаа гараа гараа би гараад өгч. Эр хүн шиг нэг юм дохрыг. Чи тойд 200 грамм лар. Тэгээ бала. Би гараад өгч би гараад өгч. Би гараа өгч. Тантад гатаа уу. Айл нэг удаа ууч үчи. Дээрээ солон байх шүү. За гараа би гараад өгч. Ой. Ээ. За би та ямар сайхан мөнгө юу дий чи. Би гараад өгч. Аа. Манай морны хөөрөд ирсэн байна. Манай уу яаж тэр хөөрөд ирсэн байна. Уяач тэра дөнгөж хэрэгч юм байлаа одоо уяач боллоо. Уяач гэдэг чинь ойлгочгоос өөр юм яриад байгаа. Уяач чи. Ээ хаа. Эмэн ууч. Заавал хараа. Утлаарай. Гал дээр зүүн. Аваа ийм за хараа. Ажаа. Ойна. За нэг уянаас ингэ гөрөөд ойч. Тэ болохгүй ноё. Ха юу хэсэг хэрэгтэй агчид дагуулад ороод ичих. Чи сайн цүнний мэдээлэлтэй чи. Жодара. За яаж чи яаж байгаа шүү. Алих. Мэдээлэлээ. За манай ихдээ хит түүжэлж болохгүй шээ. Би их хаадрын. Ош ош ош. Ачрахгүй л оюуна. Ачрахгүй шүү. Манай нөхөр хаашаа гарч юу? Гадааш гараа уу ишээ оруу. Аль хаалга руу оруу. Чо чо. Хэлхи яаж чи. Манай хэсэг гарч ирсэн. Чишлэг ирээд заяа. Ари бол ари болохгүй байна. Ой чи галт одоо үгүй. Одохгүй байна. Би чи хайр. Сари. Уцаги. Юу юу яшаа юм? Хай! Хуяа чи өөрөө явчихсан шүү. Яа ч үгүй дөхөрч юм аа шүү. Миний амтлыг бодооч. Чи. Аха. Аха, тэнэсгүй. Таны шагдчих юу? Одоо хайр болохгүй. Одоо хоёрын ч одоо хайр болохгүй заяа. Хайр болохгүй хоёрын ч би одоохон заяа. Хайр болсон уу? Хоёр өдөртөө болсон. Одоо ийм. Одоо хэлээ. Ой. Баярлалаа шүү. Одоо хэр. Юу болоод байгаа юм бэ? Аа тийч шиг гүйлтэ толгой юу? Ястай хоо юм боллоо. Яасан. Нөгөө 200 чинь 400 болсон шүү. Ястай янд. Хөөсөн шүү. Ийм. За. Ой, энэ болохгүй, энэ болох. Юу? Яагаад? Гурцаднаа. Харин бид нэр явж явж уудаг юм бол ууш. Баа. Бид нэр нөгөө юу уудаг ч тийм нүдний дурангийн хараа, хараа, хараа уудаг шүү. Энд чи сайн чанар юм би. Ондоогоор хуурах гэдэг үү? Оо. Ой, ойлцоо дитэй бэ. Биш. Биш. Нас чи. Имер. Нас я пичах. Юу чи? Тэ тэ чи. Оо, тэ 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 та та. Юу тба оо, үд үд тэ. Ой. Я та чи. Ой. Э. Оо. Э. Юу чи? Энэ бол яах вэ? Чиний хувь. За тийм. Оюутнагийн хувь хаа байна? Адрац цац оюутнаг хаш хаш хаш. Хэвээ дөө. Аа, аа, шүү. Аа, шүү. Аа, шүү. Нэмэж штий. За. Та. Тон. Чэр юм ярмар чул хэмжлээ. Зүг. Маш чэ. Зүг. Гэр орондоо тогтчих ба. Зүг. Шамаг ицгүй хагур энэ дэр чичээ. Ороо. Ороо. Үнэрээ гараа чи. Өш. Өш. Чи ийм сайхан амтралтай. Хань ижилтэй. Аюунагаар яах гэдэг вэ? Би аюунаа нэгтэн нэг охинтай авах гэдэг юм аа. Тэрний тухай яриад байгаа юм. За баярлалаа шүү. За баярлалаа шүү. Баярлалаа.
За баярлалаа. Ястаа гоё амтраарэ. Гоё амтраарэ. Та дөрв бол гоё шүү. Йоо тааш юу вэ? Аач таа. Чи айл амтны амтрал боснуулах гэж шүү. Хайр дэмдээ. Чамд ямар хамаа байна? Ер нь манд ямар хэдлий вэ? Хат. Хат байхгүй. Оо тэрийг хараа. Оо нийгмийн шавхруу юу чи? Огий архич. Мэдүүл чичээ. Толохоо архи. Живлээлтэй. Бичэл юу? Аа юу? Бас архичудаас олоогоорэ. Ингэ чил доошо. Тя. Охай. Аа. Оо. Нэг тэр. Тэ иши явах чинь юм аа. Эвшрэг талд байна бай. Нара миний үг бат. Надаа салгаад авалцлаа штэ. Чи одоо наа харуулсаа болимоор юм доо. Вэ яадаа гэж ин вэ? Амруу чи зүтгээд өгөөш. Өчтөө зүр болилхэд болчихдоо чи яагаад байгаа харалтай чи болчоод өчнөө сайхан байна үү чи. Уу би яачаад байгаа чи ямар нэр алдартай хүн явлаа одоо болчихдоо наад усаа. Тэгээ чи хоёроос хол зоох нэр хүнд унаа. Тэг чи. Тэгээ хараа энэ чи хоёрын хоёр байдаг яадаа гэж ин вэ? Яагаад? Би яачаад байгаа. Энэ яаж вэ? Энэ яаж вэ? Аваа явцлаа. Хайр яваа яваа. Хөрөө чи гарив би яалаа гэж ирэв вэ? Би яагаад юм дөгөө? Би яаж ирэв бэ? Би сая хүн хөлтөө байсан биз дэ? Би хүнтэй гам барьхаа. Явцснуу. Ингэхгүй л явахгүй л болов уу шүү. Бош. Энэ аригчтайгаа энэ засаг төр тэмцвэр юм аа. Уусан жоох юм аа ажиллаа. Одоо живлээ шүү аригт. Аригчтайгаа одоо хөлөөлмөр юм аа шүү. Бүү. Миний нэтийн хүрмч харин 50-д нэг явал яачвал чишээ. Би уруу гарч ийнү. Гайгаа чи аавас үлдсэн юм шүү. Чи яста. Та чи өөрөө. За. Биш. Би бүр чамраа гэгээгүй шүү. Тамиш. Яста. Эний тэгэл болчих. Гэвэл.